Эр хүн хайртай эмэгтэйтэй ямар хандлага гаргадаг вэ? Хайртай хүн чинь чамайг үнэхээр хүсэж, зүрх сэтгэлээрээ тэвэрдэг бол тэр хэзээ ч үл мэдрэгч шиг ханддаггүй. Мэдрэмжгүй мэт санагдаад байгаа л магадгүй чи түүний зүрхний эзэн биш байж болно. Хайртай эр хүн бол заалгах ч үгүй, зогсох ч үгүй бүхнээ зориулдаг. Чамайг ганцхан харцаар аргаддаг. Хайрын төлөө бүхнээ хийж чадах зоригтон байдаг. Учир нь тэр чамайг алдахыг хүсэхгүй. Ярилцъя гэж хэлдэг хүн хамгийн үнэнч хайртай илэрлэл нь юм. Ууралвал тайлгаруулдаг, гондвол илүү халамжилдаг, чамайг явна гэхэд чамгүй бол амьдрал өнгөгүй зураг шиг гэж тэвэрдэг. Хайрлах хүнээ зөв сонго. Гой төрөх биш, гүн сэтгэлзийг сонго. Учир нь хайр бол мэдрэмжийн тоглоом биш. Хамтдаа өнгөрөх насны аялал юм шүү.